За нэр дэвшигчийн бодлогын шинжил докторжуулалтын хөтөлбөр гээд уншлаа. Санхүүгийн доктортой байдлын зөвлөлийг макро доктортой бодлогын зөвлөл болгоно гэд өргөжүүлж болгоно гэсэн ийм саналгаа төвшүүлсэн байна. Энийг бол ерөнхийд нь дэмжиж байна. Тэгэхээр энэ талаараа нэг жоохон дэлгэрүүлж тайлбарлаж өгвөл сайн байна. За хоёрдугаар асуудал болохоор энэ манай хоёр хөршийн төрийн өмчийн банкуд Монголын арилжааны банкнд хувь эзэмших талаар эзэмшийг бол одоо таны байр суурь ямар байх юм бэ? Яагаад тэгэхээр маш олон иргэд бол гадны банкуудыг оруулж ирээ гэж яриад шүү дээ. Хүү буурчих юм шиг бодоод. Тэгэхээр энэ тал дээр таны байр суурь ямар байна? За 3 дугаар асуудал болохоор бол энэ төрийн сан өөрөө бүх тансаа Монгол банкн дээр байлгаж ингээ явуулдаг. Арилжааны банкны хийдгэлгүүлгийг Монгол банкаар хийлгээд байгаа. Энэ дээр таны байр суурь ямар байна? Энэ дээр ерөнхийдөө ойлгож байгаа бол нэг 3-5 их нэг төгрөг Монгол банкн дээр байршаад байна. Энэ 3-5 их нэг төгрөг арилжааны банкн дээр байрсан бол бас цаашаа зээл болоо гарах боломжууд нь байна гэж харж байгаа. За 4-р асуулт та хөгжлийн банкны түүцэд байсан юм байна. Тэгэхээр одоо яагаад хөгжлийн банк ийм хүнд байдалд орсон бэ? Хэрвээ та одоо Монгол банкны ерөнхийлөгч байгаа тухайн үед одоо хөгжлийн банкны үйл ажиллагаанд хян шалгалт хийдэг байсан бол ямар арга хэмжээ авах байсан бэ гэж бодогддог гэдэг нэг ийм өнгөрсөн цаг дээр нэг асуулт асууя гэж байна. За 5-р болохоор бол энэ том дэвсгэрт гаргах тал дээр өмнө бас нэг 50,000 төгрөгийн дэвсгэрт гаргах тухай 100,000 төгрөгийн дэвсгэрт гаргах тухай асуудлууд бас яригдчих байсан. Тэгэхээр энэ тал дээр одоо таны байр суурь ямар байдаг вэ гэж асуумаар байна. За тэгээ хамгийн сүүлийн асуудал болохоор бол ялангуяа одоо Монгол банкны хувьд бол одоо бодлогын хүү, заавал байлах нөөц, өөрийн өрөнгийн хүрэлцээ гэсэн гол үзүүлэлтүүдээр л одоо бодлогын хэмжээг авч хэрэгжүүлэх ёстой. Бид нар одоо сүүлийн үеийн тэтгэврийн зээлийг бол сүүлийн өнгөрсөн нэг жилийн хугацаанд 2-3 удаа ярьлаа. Би бол одоо энийг буруу гэж боддог. Ягаад тэгэхээр арилжааны банк бол энэ зах зээл дээр үнцийг оруулж энэ харилцагчдад энэ бүтээгдэхүүнсийг хүргэх ёстой шүү дээ. Тэнгүү тэрийг нь одоо 36 сар байх ёстой юм уу, хэд байх ёстой гэдгийг төв банк шийдэд байгаа маань өөрөө жоохон буруу санагдаад энэ тал дээр таны байр суурь ямар байна вэ гэж ийм асуулт. Нэр дэвшигчийн микрофоныг өгье. За Саранцхан болд гişүн асуултанд хариулъя. Тэгээ би макро бодлогын зөвлөл гэдэг маань ер нь нөгөө түрүүний хэлдгээр хэдийгээр санхүүгийн зах зээлийн доктортой байдлыг хангах замаар эдийн засгийн доктортой өсөлтийг дэмжих энэ мандат бол төв банкны хууль дээр байгаа. За ер нь бол бид бол бас дунд хугацаанд энэ эдийн засгийн солонгоржуулах ялангуяа энэ бодиттой экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр ийм фокуслсан эрчим хүчний хамаарлаас гарах. За бид үндсэндээ хоёр одоо яаралтай хийх энэ түүхийдийг энэ уул уурхайн бүтээгдэхүүнийг боловсруулах чиглэлээр ингээд бас нэлээд том бодлогын чиглэл маш тодорхой чиглэлээр бас ажил хийх шаардлага байна. Тэгэхээр энэ ажлуудын хүрээнд энэ макро бодлогын төвшөнд бол бид нар ингээд зөвхөн санхүүгийн зах зээл биш эдийн засгийг яаж доктортой хөгжүүлэх чиглэлээр санхүү засгийн газартай бол энэ бодлогын төвшөнд хамтарч ажиллах ёстой гэсэн энэ бодлогоо би бас мөрийн хөтөлбөрийн тим агуулгаар бичсэн. Тэгээд энэ дээр бол энэ одоо бол санхүүгийн доктортой байдлын зүйл санхүүгийн зохицуулахаараа сангийн яам ингээд төв банк хадгаламжийн даатгалын корпорац гэж ордог бол энэ эдийн засгийн хөгжлийн яам тодорхой бодлогын энэ чиглэлээр хамтарч ажиллах ийм механизмыг бол бүрдүүлэх нь зүйтэй гэж ингэж харж байгаамаа. Тэр агуулгаар орсон. За гадны банк оруулах, за ялангуяа хоёр хөршийн гэдэг асуудал дээр та ярьж байна. За энэ дээр ингээд гадны банк оруулахын сайн тал бас муу тал гэсэн ийм хоёр үр дагавар бол байна. За ялангуяа одоо ямар зорилгоор гадны банк бол бас том хөрөнгө оруулалтчийг дагаж орж ирдэг ийм зөв тогтолтой. Тэгэхээр энэ гадны банкын оруулж ирэх давуу талаас гадна за сөрөг тал нь юу байна, зорилго нь юу байна гэдгийг бас бид нар давхад тооцож үзэх нь зүйтэй маа гэж ингэж бодож байна. Тийм учраас ялангуяа одоо бид нар сая өмнө нөгөө хоригт байгаа улсуудын банкны салбар малбар орж ирэх асуудал шөндөгдөж ирсэн. Иймэрхүү асуудлыг бол бид нар туйлын болгоомжтой авч үзэх нь зөвөө гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дээр яг нэг талыг барихгүй л гэсэн санааг би хэлэх гэсэн. За төрийн сангийн төв нэгдсэн данс байгаад гэдэг нь бол энэ төв банкны хуулиараа засгийн газар тэрийн энэ санхүүгийн зуурчлагчийн үүргийг гүйцэтгэдэг. За олон улсын жишгэрэж гэсэн энэ төрийн сангийн данс бол байрлаж байгаа. За харин энэ дээр нөгөө мөнгөн хөрөнгийн удирдлагыг би сангийн яамны төрийн нэрийн төсвийн
төрийн сангийн газрын дарга байх үедээ бол зөв механик аргаар бид нэр төлөвлөлтөө төв банкта уялдуулах гэж их оролддог байсан. Өөрөөр хэлбэл тухайн цаг үе дээр энэ сарын төлөвлөлтөөр төсвөөс хэдэн төгрөг яг мөнгөний захар руу гарахын төв банкудаас төв банк энэ дээр яг бодлогын зохицуулалтаа таны хэлдэг энэ зохицуултуудыг бий болгож ингээд төр зуурын савлгаануудыг багасгах зорилготой ийм зүйлээс харин энийгээ сайжруулад одоо бол би бас мөрийн хөтөлбөрөөр бас дурдсан. Энийг бол бодит цагийн горимж шилжүүлээд энэ төсвийн зарлага мөнгөний зах зээл дээр нөлөөлөх төр зуурын савлгаа үүсэхгүй байх энийг ийм доктортой их дээр бол бид нар сайн анхаарах хэрэгтэй. Төрийн сангийн мөнгөн хөрөнгөний менежментийн асуудлыг бол бид нар яг аль дүнгээрээ та авсан байна бас наривчилж очиж бид нар үзээд бас тодорхой шаардлагатай арга хэмжээнийг бол сангийн хамтаас өвлөдөх ёстой гэж ингэж үзэж байна. За хөгжлийн банк бол бас яг энэ дунд хугацаанд импортыг дэмжих зорилготой байгуулагдсан институт тусгай хуулиар зохицуулагдж байгаа. Энэ бол үнэхээр хэтэрхий ерөнхий явсан нөгөө төрөний яг ийм тодорхой фокуслсан яг тодорхой экспортыг нэмэгдүүлэх төслүүдээ маш тодорхой төрөөс зарлаад яг тэн дээрээ төвлөрч ажиллаагүй ерөнхий экспортыг дэмжих гэсэн нэр хаягийн дор одоо замраагүй зээл чанаргүй зээл олгоцсноос болж энэ хөгжлийн банк бол одоо болтлоо сэргийж чадахгүй байгаа. Тэгээ тухайн үед бол би туузын гишүүнээр ажиллаад яг энэ асуудал дээр маш хатуу байр суурь илэрхийлдэг байсан. Тэр ч утгаараа бол ингээд тэр олон удирдлагуудаас ингээд нэг ганцаараа яллагдагч биш хоёр хүний тухай ярьдаг. Бид нар яг тэгвэл энийг яг зөв хууль заасан болоо төв зорилгоо барьж хийхээс бишээр ингэж замраагүй ерөнхийлсэн зээлүүдийг олгосгүй гэдэг дээр би өөрөө хөхний үед бол хатуу байр суурьтай байсан. Одоо ч гэсэн яг энэ чиглэлээр энэ банк үйл ажиллагаагаа засч янзлж яг тавьсан зорилгоо хэрэгжүүлж ажиллах ёстой гэсэн итгэл үнэмшилтэй байгаа. Том дэвсгэртийн хувьд бол би яг хувийн хувьд нөгөө энэ бэлэн мөнгөний харьцаа тодорхой энэ бас онол практик дээр явагдах зүйл баг. Одоо яг гүйлгэнд байгаа бэлэн мөнгө тэрний нөхцөл байдалтай уялдуулж энэ шийдэх ёстой асуудал байгаа хаа гэж ингэж бодож байна. За тэтгэврийн зээлийн хувьд бас би түрүүчийн оролцогчдын асуултанд хариулахдаа хэлсэн. Яг банкны хувьд бол таны зөв энэ чинь 3 дахьч итгээд энийг бол захиргааны ямар нэгэн аргаар ингээд энэ дээр оролцох нь бол буруу. Харин зүгээр нөгөө энэ анхнаасаа төв банк өөрөө оролцоод хэд хэдэн удаа журам юм өөрчлөөд эндээ татагдаад орцсон. За нөгөө талаас төвийн төв банкны энэ үйл ажиллагаа бодлого энэтэй бас үүдэлтэйч гэж тодорхой хэмжээнд хамааруулаад энэ төгрөгийн үнц нь унсан учраас энэ зүгээр ард дэргэдийн амжиргаанд төв банкнаас хамаарах зохицуултынхаа хүрээнд энэ боломжийг нэмэгдүүлэх дээр ямар боломж байна энэ дээр анхаарч ажиллана гэд эхний одоо мөнгөний бодлогын хороогоор гарч байгаа шийдвэр бол яг тэр зүйл рүү гарсан гэж ойлгож байна.